Тэгээс кэмсэнч энэ. Тэгэхээр би 2 найзгаа нэгээс нэг л үдсэж байна. Тэгээд энэ секунд нэг өөртөө ассан авиа гэж тохирсон байгаа. Хүсэлтэй яач вэ? Нэрээ буруу хэлсэн хүсээ. Хөрх юу хүсэж байгаа юм бол яач вэ? Үстэрт нь яач ба? Хэссэн явахгүй л. Тоо, бүгөө нэ харж болохгүй те. За, тэгэхээр энэ хоёрын ээлжт нэг нь өсөлтөө гэхгүй юу. Би ингээд энийг юу гэдэг вэ? Кастерлах гэдэг болов уу? Тийм баа. Кастерлах би ямар дуртай. Би дуртай биш. Тэгэд би дуртай болж байгаа. Яг тэгэхээр тэтгэл чинэлд энэ оруулаж байгаа. За, манай хүсэлт алдах баха. Хүсэлт гацаад байгаа юм байна. Би яач вэ? Би юм лс гарч уу? Ам зүгээр. Снэр хамаагүй голоо голоор их болов. За. Тэгвэл би нөр тэлээгүй. Хэссэн л аа гэсэн. За энэ юу авах гэрцгээе. За. Хин бол хин. Хосоол энэ бүлэг өссөн маань дэмэж ихтэй. Харин системд төрсөнгөө. Алукард үгүй бүлэг байгуулт ярдэ. За ингээд хацгаая. Хүсэл яаж том бол? Алукард нэрээ манаг үлгэн түүлд рэд ахын зөв зөв. За хүсэл эрт нь бол одоо рэд босоо авах гэж ахшиг байна. Үгүй ч юм уу. За хүсэл бол голлон ч байна. Бараг хүсэрт нэг ал. Хоёр шиг байсан бол. Хосоо бараг авчихо. Бараг авлаа блүгэ. Авчаал за одоо. Шууд хүсэрт илүү дайрах ба. За авчихо. Яг тэгэхээр хүсэрт нэг одоо мөнгөн дүнгээрээ. Араг үзэх мөнгөтэй. Дэмэж болоод гүцэхтэй. Энд одоо болох юм. За. Буруултай л дээр яах асуул. Хосоол бэлтгийгээ авал хүсэрт нь бол нүлээгүй байдал орох ба. Үгүй ч шахтуу яга тэгэхээр нэрээ хоёроо дарчин. А за манай хүсэлийг алуулах шинжтэй шүү. Тэгээд арчлаа, баг алчлаа да. Йоо, за first-ийг хүсэлт нэгсэн байгаа. Хүсэлт нэг nice аа л да. Хүсэлт жоохон. Тэгэхээр хосоо бэди авал дээр хаа гэж чинь хосоо засчих юм байхгүй шүү дээ. Йоо, нөөр хата гацсан гэсэн ч төөн. Тэгээд дахиж ингэхгүй. Sorry аа. Мөн сайнрыг уу. Бэрт би бодож байна. За харцгаая. Хүсэл бол нэлээ зэвүүн хөвшиж байна. Оо, ингэж болт юм байна. Мобайл кастерлж байгаагүй юм. Гэтэл яг тоглохыг үзэж байгаа л да ингэж болно шээ.
Утснаас. Утснаас намайг нөхөж ирэхгүй бол. Нэг л голдоо ороо бол тавлын өртөл ирсэн хад. Хин. Хос хилэг хойноос нь гарч ирэл тэгэл алах юм та даа. Илэн зүүн байна. Аш. Манай сайн гэрчний талтан зэрэгтэл гэлээ дараад. Бүлүг авах багтаа. Түртэл авах ч юм уу. Үгүй байна. Тэгэхээр үсэрт нь нөгөө нэг хайц гэртээ хайц гэртээ ачлах гэсэн юм байна. Хайц зэрүүл үүнийг. Үрт ашигтай юм шиг байна. Эхлээд жангл тэмэл бүгд илүү авах хэрэгтэй. За. Юм гэлээ. Асуу юм гэсэн бай. Энэ л спец гэдэг үг тийм их тэр готорч байна. За манай хүн баг юм дээ хүлээ. Өгчих юм л явах. Түг л аваач уу явж явах орно. Гацаад байгаа юм багтаа уу. Тулаал инспайр дарах юм дээ хүслээс нь л. Инспайр дарсдаг нас уу. Чангст. Чангл инспайр бол бизээ ш тарахгүй. Яг лорд бол дарах бах. Тэлийн. Тэлийн тагналж болох. Цогцлын цаавар маавар нэлээ алдаа ачих шиг боллоо. За цаавар алдчихлоо. Оо манай ахсаа. Нэлээ гоо байдалд орсон. Чимүү үгүй чимүү бүү. Ахсаа одоо үгүй рэдэ авал рэдэ авал таврын авчалт яг л алхахаар байна гэдэг. Навч бол улаан нэг хэрэг болдгоо миний хувьд бол үзмийнх нь бол дээрээд юм. За хөлтөстэй нэгэн сэрэн сонголт хийх гэсэн чи алж байна. За хосоо хоёр дахь өглөө. Хоо ямар тэнэг юм. Ингэж ярддаг гинэ. Яг олон л таа. Тэгээ ханаас нь гүйж ирээд багдгүй. Мэж байсан бол флэш шот шидчих гэсэн мэт л үү? Тэ? Яа тур хүсэлт нь хоёу задал алстай байна. Кастлах нэг хөдлөнг гаш юм шиг. Яг хүсэлт нь хасаа галгаж хахад би паузлна зүгээр. Хүлтийн контролж болох уу болохгүй болов. Тэгээ болох байх. Тэгэл хасаага батдах юм аа. Рэтэн. Цэнхрийн таврын улаан баг авчлаа. Хөгжил нэлээд дутчихин да. Одоо Берсеркер фьюри уцах гэж байна. Уцах хөтчихөл альтын бол энэ лс батлыг альч уцчихлөө. Талуу энэ лс бат уцсан баг. Ирж харсан ч алуулна. А тэгээд юм өгсөг. Алуу мэндээ алах гэдэг. Яагаад инспайр энэ дараад байгаа юм бол. За энэ лс байтлаа хүсчихлээ. Лүг авч ийн. Рэйдэ дараа хүлүүдээ. За одоо миний бодлоор бол би. Лейд оф диспейр. Хүсэн. Тэгэхээр энэ төсөлтөд Blade of Despair хоёр миний хэсэг хамгийн их дэмж болдог гэж боддог шүү дээ. Тэгтээ мэдээгүй өөр дэмж өгдөг ч байж болох юм. Тэр би цаавар өглөө дараалах хүнийг дараа л болно шүү дээ. Ингээл болох шүү дээ. Ингээл болох шүү дээ. Яа, чи цаатай. Наар ёо нөө.
улаан нар доогуур улаан нар дээгүүр харж байна. Наа яа нилэн анаттай амьдлах ба. А одоо энэ чи юу утгач? Юу лээ? Форекс усч. Форекс ус плати юу гэдэг? Плати экс гэдэг юм уу? Энэ нь тест батл. Перкс фьюрис. Персеркс фьюрис юм шиг. Стагын тийм байна. За таврар болцсон маань алдаж байна. Яалч бол болчлаа. Энэ одоо ингээл цөмөрцөл жиж. Аа бай. Наа. Хасаа амт тэнэг үйлдэл гаргаж байна. Энийг ч мэдэхгүй байна. Ин дор гэдэг. За. Таврыг олгосон алж ийм багтай. Багтай ч угаас багтай. Тэгэ энд дор л яг бол бүх мангас бүгд зогсох уу? Хм. Би зүг үсэрт нь энийг дотдод зогсдог бол амар багтай. Энийг дотдод шинж бий зогсооч. Тэр Warex олчихсон байгаа зэрэг. Би яг үнцээ. Намайг зүгч гэв санжиг дуулаа шүү. Байхад хэвлүү байхгүй байна. Үст мэдж байгаа ойлгүй дээ. Гранд мастертэй хүмүүс гэдэг. Өөрөө эпик биш. За. Энэ гурвыг усаад хоносон. Би бол плей дотс бэр. Хүсэлт хэл алсан гэдэг. Бараг ингээ хөвчлөлтэй гэсэн. За яах нь хоноос наах гэж байна. За яах хоноос наах шинжтэй угаас алах юм уу? Алах шинжтэй угаас ална. За. Эсвэл нэг тэнэг алтаа гаргалаа. Бүчилж жоох тэнэгтчлээ өөрөө. За. Луга хатаж байгаа. Ха ха ха. Ха ха л гэлдэх. Ха ха л. Би юу ч хийхгүй. Юу хөл тэрэсээс. Уусаач. Сэжтэ хөтэй. Тэний үүсэл 900 гар зөвөтэй байна. Сэт нь одоо өөрөө бүцлэхгүй л бол нэрээ аргагүй л дээ таврыг алуулж байгаа юм шиг. Хоёрхан тавраа зайлгадаг гэж бодлоо. Дөрөв тавраа. Чи үзэх юм ч тэхгүй юм. Тулаа нараа дөрөв хоёроо дараа энэ баяраа дараа тулаа л үзэж. Энэ их гэдэг юм л. Гүгэл. Тэгс тахгүй юм. Хаачих гэдэг. За. Оо энэ дэ байж ахгүй. Тоглоод залуулах гарах шиг байна. Баах уу яах вэ? За за. За дайгсан. За дайгсан. За за. Yes. Хүслэртэн ялцлаа. Баг хүслэртэн дуусгачлаа дөө. Арай дуусгахгүй юм байна. Гэтэ бүгдээ 30 секунд хангалттай голыг нь бүтэж юм шиг байна. Нэгэ дараа данач. За цоколор нь явц үсэлчлээ. Хосоо нэг сул таллаа. Дээгүүр нь бүчлээ гэхдээ яг 3 дахь цаг үлддэг болохоор нэг ханалтай амар гуртай надддаг. Юу баг дуусах гараа шүү. Юу дуусчихсан. За өглөртөндөө баяр хүргье. За энэ бичлэг үсэн баярлалаа. Лайк хийж subscribe дараарай.